Оюу эрдэм маань ерөнхий сайдаар томилогдох чинь. Сар тахалтаа эдийн засаг хүнд том сонгуульд өгч чинь. Жагсаал цуглаантаа байна. Зүгээр хамаг цагаа ингээд маргаан гэдэг юм уу, энэ улс төр гэдэг юм уу, ийм зүйл рүү одоо зарцуулчих вэ гэдэг дээр би санаа зовж байна. Уул нь бол одоо оюу эрднээс бол их юм гарна л да. Яг одоо өнөөдрөөс юу ерөнхий сайд гэдэг дээр би бас зарим зүйлдөө нь бол харамсаж байгаа. Энэ үнийг одоо яг ийм хүнд хэцүү үед бас ингээд хит одоо бас харлуулаа ичих вэ гэдэг дээр нь бас харамсаж байгаа шүү гэдгийг бас илэрхийлье. За энэ үгний цаана юу вэ гэвэл та бас одоо хит их бас төрлөө гэдэг юм уу, хит их маргаан л хандхаас илүү эдийн засаг руугаа бас хандах цагаа сайн гаргаараа гэдэг дээр бас хандж хэлье. За асуултууд нэлээх давхцаа. Яла манай юу эдийн засгийн байнгын хорооны гишүүд маш сайн асуултуудыг асуулаа. Зүгээр яаж хүмүүсийн хөдөлмөр эрх сонирхлыг одоо дээшлүүлэх вэ, өдөөх вэ гэдэг дээр энэ засгийн газар бас тийм нэлээд тийм урт хугацааны бодлого гаргах ёстой гэж би ойлгодог. Яаж өрх бүрийг үйлдвэрлэгч болох вэ? Яаж хүмүүс бүх хүн улс төр сонирхдггүй болох вэ гэдэг дээр бас анхаарч энэ талаар бас нэлээд бодлого гаргаж ажилласаа гэж хүсэж байна. Яаж халамжаас одоо бүтээмж рүү шилжих вэ? Халамжтай дан одоо энэ халамжаар асуудлыг шийдээд байхгүй, одоо бүтээмжээр өөрийнх нь хөдөлмөрөөр өөрийнхөө асуудлыг шийдвэрлэдэг. За энэ цар тахлын үед хүндэрсэн энэ аж ахуй нэгжүүдээ яг одоо та томилогдоол одоо маргааш энэ дан дээр энэ том асуудлууд үүснэ. Ер нь 67.4% нь хүнд одоо хэвийн бус үйл ажиллагаа явуулж байна. 94.4% нь одоо орлого буусан гэж хариулсан байна. 46% нь 50%, одоо энэ 94-өөс 46% нь манай аж ахуй нэгжүүдийн орлого 50% болсон байна гэж. Статистикийн ерөнхий хороноос гаргасан тайлангаас би энэ тоонуудыг харж байгаа. Энэ аж ахуй нэгжүүдийг одоо яах вэ? Энэ хүмүүсийн чинь цаана одоо сая 200 мянган иргэн одоо юу ажиллаж байна л та. Яг одоо батлагдсан тоо баримтаар юм байна. Тэр одоо яг маргааш таныг энэ асуудлууд хүлээж байгаа. Яаж шийдвэрлүүл одоо цохимжтой бол эдийн засгийн байнгын хороо яаж хамтруул одоо ойлгомжтой болох бол одоо Монгол банк эдийн засгийн байнгын хороо санхүүгийн зохицуулах хороо засгийн газартаа яаж хамтрах вэ, юугаар дэмжих вэ? За дууслаа. Та Эрдэнэ сайд за баярлаа. За Монгол банктай эдийн засгийн байнгын хороотой их хурлтайгаа маш ойрын хугацаанд одоо хамтарч ажиллах чиглэлээр тодорхой төлөвлөгөө танилцуулж бас хамтран ажиллана гэж бодож байгаа. Яг энэ цар тахлын үеийн нөхцөл байдлаа холбоотой. За мөн цар тахлын нөхцөл байдлын дараах эдийн засгийн холбоотой энэ асуудал. Ер нь бол сангийн бодлого, мөнгөний бодлого, хөгжлийн бодлого гэдэг нэг юм гурван зүйл хоорондоо их тустай явдаг юм байлаа. Энийг засгийн газрын хэвлэх газар дээр ажиллахад би яг мэдэрчээсэн. Сангийн ам зөвхөн сангийн бодлого барай авчдаг. Монгол банк их хурлын харьяа байгуулаг учраас засгийн бодлого тийм ч хамаатай биш байдлаар зөвхөн мөнгөний бодлого барай авчдаг. За үндэсний хөгжлийн газар, засгийн газрын хэвлэх газар хөгжлийн бодлого гэж зөвхөн мөрийн хөтөлбөрөө барайд явчдаг. Ингээ гурван тишээ явчдаг. Тэгэхээр энэ гурван бодлого ялангуяа энэ хүнд үед бол нэгтгэхээс гарцгүй. Тийм учраас Монгол банкн дээр байгаа үндсэндээ одоо аж ахуй нэгжүүд банкуд зээл өгөхө болчоод бас амаргүй юм нөхцөл байдал үүссэн байгаа. Түүнийг тэнцэн хөрөмтлөгдсөн санхүүжилтийг яаж гаргахаас эхлээд засгийн газар тэрэн дээр хуулийн хүрээнд хэрхэн хамтарч ажиллахаас ахуулаад одоо түүхий эдийн экспортыг хэрхэн ногоон гарцаар нэмэгдүүлэхээс эхлээд бусад экспортын бүтээгдэхүүнийг ямар богино хугацаанд гаргах уу гэдгээс эхлээд мөн одоо бидний хувьд төлөвлөгдөж байгаа одоо хэд хэдэн уул уурхайтай холбоотой энэ томоохон төслүүдийг яаж богино хугацаанд хөтлөх үү гэдэгтэй холбоотой. За цаашлаад яаж нэмээ өртөгш ингээх үү, яаж нүүр суугаадаг болох уу гэдэгтэй холбоотой. Яаж энэ дэд үтцийг нэмж одоо тэр аман дээрээс нь 62-3 орчим доллар авч байгааг яаж бид нар нэг 180 руу
задаглаад зууруудыг хүлхэх үү гэдэгтэй холбоотой маш их тийм олон зөвлөлүүд төр эдийн засгийн байнгын хороотойгоо, мэрэгжлийн байнгын хороотойгоо хамтарч ажиллана. Би дөрөв бас нэг санаа хэлсэн ш, тэдүүлээ самбар тавьж хамтарч ажилладаг ийм соёлыг тогтооё. Зөвхөн нэг юм минутын хязгаарлалттайгаар хоорондоо яриад яваад байдаг биш. Илүү яг төрөлцсөн, хэсэгчлсэн байдлаар хувийн хөшлийнхэнтэйгээ олон хамтарсан уулзалтуудыг хийя. Миний хувьд хамгийн түрүүнд хувийн хөшлийнхэнтэйгээ бас уулзна гэж бодож байгаа. Тэр хүмүүс ажлын байр олгож байгаа. Яаж тэр ажлын байрыг хадгалах вэ гэдэг бол бас засгийн газрын тэр аж ахуй нэгжүүдэд дэмжих энэ цар тахлын үеийн томоохон бодлогын нэг байх болно гэдгийг эдийн засгийн байнгын хорооны дараад хэлье. Баярлалаа. За ойлгоо. Одоо эдийн засгийн сарны танхимаас эрхэм гүшүүн Баялал хаан.